Айл оогооч. Киногоо хийх хугацаанд байх байрлах байрлах газар ирсэн байна. Тийм хаал. Эхний шинэ үеийн хаал бол мах чанаа гэдэгээс шүлэнгийн гой бодаа чанаа ирж байна. Кино дуусан тул хичээ байх юм байна. Сайхан газар байна. Ган газар гэдэг ан газар тийм сайхан байна. Мах чансан шүлэндээ бас удаа мах хийж чанж идэх сайхан шүү. Удаа мах хийж чанж. А? Сис асно. Да. Ийм дэ бэ. Ажлын гэр чи биш юм шиг. Зөв бараа ур. Эхний өдөр тэгээд гоё хоо. Гоё байхаа. Гоё жүжигэд өгнө дараа нь бүжгэлнэ. Зомбитэй киноны зураг авалтын эхний өдөр тэгээд эхнийхээ сценыг авахгүй бид нар бүгдээрээ бэлдэж байна. Гоё юм. Хатал хамгийн гоё өнгөтэй нэг төр цэнхэр өнгөтэй гэдэг бидний сав яг хавь гэдчихэж яг ийцсэн бол. Гал асуудал маш хурдан дууссан. Хүмүүс ягаад гэвэл авчихдаг. Ана нутаг. Хамгийн гоё амттай юм задлах. Тэний тавьчихээ эхлэх үү. Тэгээ. За шууд эхлэх үү. За тэгээ тэгээ. Аа уу мөн байна. Яа. Аа тийш. Тэний юм жарайсан кино досоо жарайс хийх юм шиг байна. Энтэй юм хийх юм бол миний үзэж байгаа хүмүүсээс нэгэ сонгоно. Миний үзэж байгаа хүмүүсээс нэгэ сонгоно. Би өндөртөөд бай. Аа. Эсвэл чи би ард энэ 5 см болдог. Ууг нөө. Хүмүүс юм жан. Аа? Хүмүүс юм жан. Оо тийм. За энэ шиг өсч байгаа 50 мөнгө гэдэг юм. Фефер гоё те. За тоо явсаа. Систем 611. За, аха. Хүмүүс аваа. За, мотор. Хуй. Зүгээр үү? Сэм илгэчихсэн үү? Аа. Хай би энэ чинь аль тогч байгаа юм л да. Үгүй тийм үү? Чи нөгөө миний оронд ажилд орох ч байгаа залуу юм биш үү? Чигш. Хуй. Хуй. Хүмүүс юм яагаад гэдэг. Сар. Сар, сар. Тэргээ шууд юу очиж мэдээ. Тэгэл мэлээ ичиж. Чи тоо хийж байгаа. Айгуу тааш байна. Тэр нөгөө юу чи юу юу? Өгшөө. Хотлогоос л. Ажил үйл танга. Ой чи зург аваа. Юу жаа? Зург аваа. Би юу нэг уцмац барьж байгаа. Айгуу хөдөөний үн шиг шачлаа. Уцмац яа юу? Одоо ажиллая өгш. Аа давшлаа. За юу вэ? Мантаа шиг юм. Нэг аль нэг аамдрага нэг болоо. Чи сонгох юм аа? Мөнгө үгүй юм бол мөнгө аруулсан. Өссөн нэг лав балет чи шууд ардын хэрэгсэл хийсэн тийм. Ганцхан юм юу юм. Хэвээр үстэй. Хасаа. Ясны жигтэй үнэс мэдтэй юм би. Яасан гинэ? Холгаад сэрдэгдэжсэн гэсэн лөө. Аа. Энэ бас холгаад сэрдэгдээд байгаа юм шиг. За нэгжээд үдчих үү? За. Яг түр гомсон гарч ирэх. Уцаа гаргаад зайчих гэсэн. Тэ. Намтч юмчтай хийгээ шалцаа. Тэ. Хаалтны хорвоо дүрсэн чиг улаан молдон антуга. Сайн уу? Сайн уу? Бага зэрэг халуураад байгаа. Зомби тал хазууснаас болтой. Хатараад байгаа. Хөвхгэж байгаа. Тэгээд харин дээр за танергийн нүдэн нүүрэн дээр нэг хоёр цэг нь тавьж гсэн байна. Тэр хоёр цэг нь гоё харагдав. Канада цэг байхгүй шүү дээ. Гэтэл сэрх байгаа. Тийм ээ. Тийм ээ хоёр цэг тэгээ. Заавч тэр би сая яг энд АББ-ээр хийж байгаа төрөлдөж байна. Тэгэхээр одоо би өөрөө энэ бүхэндээ буруугаар хэлэж байна. Сая тэгтээ би яг АББ-дээ хийгүүл гэж зүгээр жоо дээрлэгцсэн бохоггүй бай. Ажлын байрны дээрлэгч байна. АББ-дээ хийсэн юм байна. Гэтэ миний буруу миний их хэлтч тавчлаа. Миний их хэл ноцтой зурчлаа. Тэгтээ. Ёо, тааш бүгдэн сэно гэдэг гистэл юм ичт юм уу? Тийм шүү. Сэно. Сэно. Сэно сэргүүм мэн сахинагээ. Аа, яа, яа, сэно. Бид нэг айгаа уух гэж ирсэн юм аа. Аа, үтгэлээд байна. Аа,
Сэнно. Үсэн ичэн дээр яачих вэ? Йоо, энэ хүн бүр уцаа унгаатлаа инээлж байна шүү дээ. Тол юм уу? Яса. Кейсмис ямар ч гоё юм те базар. Тэ гана энэ. Тийм ээ, надад зөвхөн кейсмис нь хүн болгон хийсэн юм аа. Чи юу амар гоё кейстэй? Хард. Миний уцны кейсийг бас гоё гэж бас олон хүмүүс хэлсэн. Чихэн кейс. Хоо хондормоо барай гэдэг юм уу? Ямар ч юм барай гэж. Кишин өнөдөр. Яг болохгүй юм ярьж байгаа. Харин яг нөтэн нээсэн. Камер зүсгэж байгаа шүү дээ. Юу болоод байна? Хаан дугаар дээ. Оо shit fuck. Хондормооч та сайн барих юм аа нэрэ. Йоо, энэ зүйл нэг гэж чи бодсон юм уу? Үгүй ээ, түрүү би тэгж рил хийя хэдүүлээ. Тэгэл да. Тэгэл да бай. Бүгд тэрийн юм. Бүгд тэрийн шилтээ пиш. Тэгээд тэрийг хийя. Бүгд тэрийг хийя. Тэгье. Тэр чи гоё шүү дээ. Тийм рил хийж. Бас хавцчихсэн ёо. Өнөө тийш аваа шилээ. Энэ ахгүй, энэ ахгүй би аа. Жидгүй шүү дээ. Скоч рааж байгаа шүү дээ. Энэ. Гуртай. Хэрцэг орд яах вэ? Яача. Хаа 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 яг уух юм. За хоёр хаахаа. Ой яа гооч. Одоо нэг гурван хаахаа нэмчихвэл. Хаахаа. За гурав. За дүн. Таван хаха хөрөө дарга болсаа гэнэ. Санта Клаус. Санта Клаус. Тэм үү? Хаар жоох бидэл үзэн дөрөв үр жоох удаа суугаад. Энэ үчин өөрийнхөө үнийг суулгаад байна. Аяа. Мал хатнаа. За тэгээд та нар намайг мэдэх байх ба за мэдэхгүй ч гэсэн бас мэдчээрэй. Нинжинд инженер гэд байгаа. Инженер шүү дээ. Би чи инженер шүү дээ. Цахилгааны инженер биш. Инстаграм дагараа. За тий шууд ингэ харуулчих. Мянган дагагчтай. Шууд ингэ харуулчих. Хүмүүсээр энэ охины инстаграм нэг байна ингэ тэгээд асуу. Яг ингэ зөөл аппликейшн дээр зөөл аппликейшн нөгөө зөөл ахтангууд нөгөө та яг ингэ селфи хийгээд явуул та гэж. Ин кейс оох. Гэтэ яг гоё өнгөтэй уустай. Тэгээ бит хоёр үерхэж байгаа. Тэгээ. Тэг бит хоёр үерхэж байгаа. Дэм хараа. Манай Алтаг чинь их хөөрхөн амар хүмүүжлтэй. Баярлаа. Халамжтай. Наад чинь бүтгүй биш та гэдэг ард нь мэдчих уустай. Тэг гимн жоохон бүтгэж шах. Гимн жоохон бүтгэхгүй. Аа. Газ тагаа. Юу вэ? Хүй хүй болохгүй шүү. Аа. Би ингэж буцсаа, буцаал л шүү дээ. Аа ингэж яг тэгэн готно. Ани нам юу асууж байгаа чинь. Аа. Апитэй. Болно шүү дээ. Одоо өөрийн 5 цаг болж байна. 100 бол дуусаад. Өөрөө амдлиг. Одоо амрах гал л. Би бол яг энэ ч угаасаа унтчихсан үлдэхтэй. Энэ хэдийг ирэх чимээнээр багсаа. Энд унтэл та минь ч одоо болно шүү дээ. Унтэл та. Унтаачтай. Яагаад намайг унтчих сэрэгэд ингэж байгаа юм бэ? Минжээг нь. Минжээ ч юм уу мэдэхгүй шүү дээ. Би шоох. Би влогт нь дахиж орохгүй. Би одоо ингээд харьшаа. Та намайг инстаграмаар харж байгаа юм уу? Та ер нь намайг харж байгаагүй юу? Би ер нь инстаграмаар шилдэггүй шүү дээ. Тийм, инстаграмаар шилдэв. Та бол бол. На чи уус амар хөгшин, хөгш авахгүй. Беги. Чи намайг хитэ байх гэж үчи нэр гэсэн. 89 биш би гэж. Маа тийч л харагчдаг гэсэн гэж. За энэ ингээд манай бизнес хүлсэн анхны хосоомаа маашлаа. Энэ нь одоо бүгд болж байгаа. Баруун настай. Гороос. Тачаса шүлж аягүй тустай гарч ирдэг штеп. Тэгээд ядхад нөгөө хамгийн ёроолоос нь нөгөө цагааны ёроолоос нь зурчихсан. Шууд дээр нь хомжтой тустай тэр шүлэн. Тэгээд сая ийм өглөө дүрээд
Үсэрэ дүрж дүрлэг хийсэн мө. Гүтээ их л цаг харж байна. Найт үстэй явж болж байгаа юм уу? Яа, дэлгүүрийн цанцтай байна. Найт үс байхгүй л юм шүү дээ. Энэ дэлгүүрийн цанц бол Монголд ерөөс 20 ширхэг байдаг. Дахиж хийж гарахгүй. Тийсич зүгээр энд одоо бейж дэл хэлтээ. За бичлэг шүү. За өнөөдөр Рахман явах гэж байна. Зуу тулсан. А чи бичлээ. За за. За за тэгээ баярлаа. За баярлаа. За. Ой амир ингэж явах юм уу? За. Зомби кино Univision DDH Look TV-гээс хүлээн авч үзээрэй.